70 жилийн ог тохиолдуулан энхийн тагтааг хөхтөн гэр дүүлэн нисэх гэж билэн боллоо. Их талын баранд жингийн цуваа хөврөн домогт монгол нутгаас цайны зам зүрээн дорны уудам хээр дэлхий холбож тэнийн уул нуруут залгалдаа Ус мөрнөн хэл хэлдээ Айны ганц ариун сэтгэл холболдог Иви яруудо их шилэн хангэж Ирх маг үйс цэцэлэн бадарна Хөх тэнгэрийн хаяанд Өнгийн солонх татан Их талын мандалт энхийн тагтаа хорон Нардаг сарууд нутгаар Торгон зам сунэлсэн Надгар цинхээр дэлхийг Нартай сэтгэлээр Архамчлаам Уул нуруудын цахалтаан Ус мөрнөн хэлхэлдээ Айны ганцаг ариун сэтгэл холбодог Иви яруудо их шилэн хагнаж Ирх юм аг үйс цэцэгнэн бадарна Цагт тосны 70 жилийн ог тохиолдуулан найрамдал тал хүндэтгэлийн тогтолтыг Монголын үндэсний олон нийтийн радио телевиз өвөр Монголын өртөө зас хорны одон телевиз хамтран үзэгч та бүхэндээ өргөн барьлаа.
Дундад Монгол хоёр улсын нөхөрсөн хашчаа жилийн жилдэн оноо ондон улам гүүн жужаан батчим бэхчих болтгой. Сэнгүү наадам энхэн зуур жаргасанч сэн хөнгийн дуу хоор маань саглачмын үргэлжлэх он жилүүдийг давн туулж өн мөнхөд төгөлдөр орших болтгой. Эргэн үзэгч таа бүхэндээ баярлалаа. Баяртай үзэгчтэй. Баяртай.